learningphrases.com 请订阅我的 YouTube 频道。加倍努力。Хичээл зүтгэлээ хэд дахин нэмэгдүүлэхийн тулд. Хичээл зүтгэлээ хэд дахин нэмэгдүүлэхийн тулд.Хичээл зүтгэлээ хэд дахин нэмэгдүүлэхийн тулд. Мао фэнгсиэн. Аюулыг давж гарахын тулд. Аюулыг давж гарахын тулд.Аюулыг давж гарахын тулд. Лиу гоу. Нохой салхилуулахын тулд. Нохой салхилуулахын тулд.Нохой салхилуулахын тулд. Гуангай живу. Ургамал услахын тулд. Ургамал услахын тулд.Ургамал услахын тулд. Шан моу рэн вэй моу ши чжи чэн. Ямар нэгэн зүйлийн төлөө хэн нэгнээс уучлалт гуйхын тулд. Ямар нэгэн зүйлийн төлөөHin nignes uchlalt guuchin tult. Yamar nigin zuulin tulu. Hin nignes uchlalt guuchin tult. Pau kai. Holdchin tult.Холдохын тулд. Холдохын тулд. Рэнзуй. Хэргээ илчилхийн тулд.Хэргээ илчилхийн тулд. Хэргээ илчилхийн тулд. Тян бялгэ. Маягт бүгэлхийн тулд.Маягт бүгэлхийн тулд. Маягт бүгэлхийн тулд. Бэй пан моу рэн. Хэн нэгнээс урвахын тулд.Хэн нэгнээс урвахын тулд. Хэн нэгнээс урвахын тулд.
打开电脑。Computer асахын тулд. Computer асахын тулд. Computer асахын тулд. Фасен чэнсян. Үнэнийг илчлэхийн тулд. Үнэнийг илчлэхийн тулд. Үнэнийг илчлэхийн тулд. Чэншоу. Гарыг нь хөтлөхийн тулд. Гарыг нь хөтлөхийн тулд. Гарыг нь хөтлөхийн тулд. Жан шао ши е. Ажил хөдөл бууруулахын тулд. Ажил хөдөл бууруулахын тулд. Ажил хөдөл бууруулахын тулд. Цайцэ нянлин. Хүний насыг таахын тулд. Хүний насыг таахын тулд. Хүний насыг таахын тулд. Юнгёу汽车. Машинтай болохын тулд. Машинтай болохын тулд. Машинтай болохын тулд. Чэньнуо бангжу. Туслахаар амлахын тулд. Туслахаар амлахын тулд. Туслахаар амлахын тулд. Шуо хуан. Худлаа хэлхийн тулд. Худлаа хэлхийн тулд. Худлаа хэлхийн тулд. Чуси хуйи. Уулзалтад орохын тулд. Уулзалтад орохын тулд. Уулзалтад орохын тулд. Дин пицца. Пицца захиалахын тулд. Пицца захиалахын тулд. Пицца захиалахын тулд. Ляожие сысян. Сэтгцийн байдлыг ойлгохын тулд.
сэтгцийн байдлыг ойлгохын тулд. Сэтгцийн байдлыг ойлгохын тулд. Асуултын хариулт олохын тулд. Асуултын хариулт олохын тулд. Асуултын хариулт олохын тулд. Ичхийн тулд. Ичхийн тулд. Ичхийн тулд. Жүйдин зуо моу ши. Ямар нэгэн зүйл хийхээр шийдэхийн тулд. Ямар нэгэн зүйл хийхээр шийдэхийн тулд. Ямар нэгэн зүйл хийхээр шийдэхийн тулд. Оу да моу рэн. Хэн нэгнийг зодохын тулд. Хэн нэгнийг зодохын тулд. Хэн нэгнийг зодохын тулд. Цэхуа хүнли. Гэрлэх ёслол төлөвлөхийн тулд. Гэрлэх ёслол төлөвлөхийн тулд. Гэрлэх ёслол төлөвлөхийн тулд. Жуанбанчэн ивэй гунжу. Гүнж шиг хувцлахын тулд. Гүнж шиг хувцлахын тулд. Гүнж шиг хувцлахын тулд. Зүншоу фа лю. Хууль дагахын тулд. Хууль дагахын тулд. Хууль дагахын тулд. Хуйжа. Гэртээ харахын тулд. Гэртээ харахын тулд. Гэртээ харахын тулд. Чэнвэй лүши. Хуульч болохын тулд. Хуульч болохын тулд. Хуульч болохын тулд. Шифан ренжи. Барьцааны хүнийг чөлөөлөхийн тулд. Барьцааны хүнийг
чөлөөлхийн тулд. Барьцааны хүнийг чөлөөлхийн тулд. Мэдлэг олж авахын тулд. Мэдлэг олж авахын тулд. Мэдлэг олж авахын тулд. Зоукай. Холдохын тулд. Холдохын тулд. Холдохын тулд. Асуудал учруулахын тулд. Асуудал учруулахын тулд. Асуудал учруулахын тулд. Зоши. Залуу үхэхийн тулд. Залуу үхэхийн тулд. Залуу үхэхийн тулд. Чуанли гунсы. Компани байгуулахын тулд. Компани байгуулахын тулд. Компани байгуулахын тулд. Чэнрэн цуоу. Алдаагаа хүлээн зөвшөөрөхийн тулд. Алдаагаа хүлээн зөвшөөрөхийн тулд. Алдаагаа хүлээн зөвшөөрөхийн тулд. Япоренмин. Хүмүүсийг дарамтлахын тулд. Хүмүүсийг дарамтлахын тулд. Хүмүүсийг дарамтлахын тулд. Рэнао моу рэн. Хэн нэгнийг гомдоохын тулд. Хэн нэгнийг гомдоохын тулд. Хэн нэгнийг гомдоохын тулд. Ганжин. Хурдлахын тулд. Хурдлахын тулд. Хурдлахын тулд. Чима. Мөр имэйлхийн тулд. Мөр имэйлхийн тулд. Мөр имэйлхийн тулд.
求饶。Өршөөл гуйхын тулд. Өршөөл гуйхын тулд. Өршөөл гуйхын тулд. Яо рэн. Хэн нэг нэг хацхын тулд. Хэн нэг нэг хацхын тулд. Хэн нэг нэг хацхын тулд. Асуудлаа шийдэхийн тулд. Асуудлаа шийдэхийн тулд. Асуудлаа шийдэхийн тулд. Тун гуо кау ши. Шалгалт давхын тулд. Шалгалт давхын тулд. Шалгалт давхын тулд. Чи гуанчжун. Үзэгчдийг дуртахын тулд. Үзэгчдийг дуртахын тулд. Үзэгчдийг дуртахын тулд. Баочжи пингхэн. Тэнцвэрийг барихын тулд. Тэнцвэрийг барихын тулд. Тэнцвэрийг барихын тулд. Фужи вэнжэн. Файл хуулж авахын тулд. Файл хуулж авахын тулд. Файл хуулж авахын тулд. Жижуцай Берлин. Берлинд амьдрахын тулд. Берлинд амьдрахын тулд. Берлинд амьдрахын тулд. Ямар нэгэн зүйлийн тухай ярихын тулд. Ямар нэгэн зүйлийн тухай ярихын тулд. Ямар нэгэн зүйлийн тухай ярихын тулд. Жуа худие. Ирвэхи барихын тулд. Ирвэхи барихын тулд. Ирвэхи барихын тулд. Жуажу жижу. Боломжийг ашиглахын тулд.
боломжийг ашиглахын тулд. Боломжийг ашиглахын тулд. Сонгуульд ялахын тулд. Сонгуульд ялахын тулд. Сонгуульд ялахын тулд. Хуа зи хуа сянг. Хөргөө зурхын тулд. Хөргөө зурхын тулд. Хөргөө зурхын тулд. Чи зи сингэ чэ. Дугуй унахын тулд. Дугуй унахын тулд. Дугуй унахын тулд. Фабиао син чанпин. Шинэ бүтээгдэхүүн зарлахын тулд. Шинэ бүтээгдэхүүн зарлахын тулд. Шинэ бүтээгдэхүүн зарлахын тулд. Жианли синсин. Өөртөө итгэлтэй болохын тулд. Өөртөө итгэлтэй болохын тулд. Өөртөө итгэлтэй болохын тулд. Үйцэ тянчи. Цаг агаар урьдчилан мэдхийн тулд. Цаг агаар урьдчилан мэдхийн тулд. Цаг агаар урьдчилан мэдхийн тулд. Жа и дян танг. Баг зэрэг сахар нэмхийн тулд. Баг зэрэг сахар нэмхийн тулд. Баг зэрэг сахар нэмхийн тулд. Шаасы цангин. Ялаа алхын тулд. Ялаа алхын тулд. Ялаа алхын тулд. Пэй моу рэн чу ги чанг. Онгоцны буудал дээрээс хэн нэгнийг авахын тулд. Онгоцны буудал дээрээс хэн нэгнийг авахын тулд. Онгоцны буудал дээрээс хэн нэгнийг авахын тулд. Жуанчян. Мөнгө олохын тулд.
мөнгө олохын тулд. Мөнгө олохын тулд. Хүлээлт үүсгэхийн тулд. Хүлээлт үүсгэхийн тулд. Хүлээлт үүсгэхийн тулд. Унтахын тулд. Унтахын тулд. Унтахын тулд. Майзан моу рэн. Хэн нэгнийг булахын тулд. Хэн нэгнийг булахын тулд. Хэн нэгнийг булахын тулд. Эмэгтэй хүнтэй гэрлэхийн тулд. Эмэгтэй хүнтэй гэрлэхийн тулд. Эмэгтэй хүнтэй гэрлэхийн тулд. Улс удирдахын тулд. Улс удирдахын тулд. Улс удирдахын тулд. Нохойнд ойртохын тулд. Нохойнд ойртохын тулд. Нохойнд ойртохын тулд. Зүншоу гүйзэ. Дүрмийн дагуу тоглохын тулд. Дүрмийн дагуу тоглохын тулд. Дүрмийн дагуу тоглохын тулд. Дингюэ YouTube 频道. YouTube сувгийг дагахын тулд. YouTube сувгийг дагахын тулд. YouTube сувгийг дагахын тулд. Дасао юши. Угаалгын өрөө цэвэрлэхийн тулд. Угаалгын өрөө цэвэрлэхийн тулд. Угаалгын өрөө цэвэрлэхийн тулд. Сонголт хийхийн тулд.
сонголт хийхийн тулд. Сонголт хийхийн тулд. Шүнжэнгүү хичээл хийхийн тулд. Шүнжэнгүү хичээл хийхийн тулд. Шүнжэнгүү хичээл хийхийн тулд. Хин нэгнийг боловсралтай болгохын тулд. Хин нэгнийг боловсралтай болгохын тулд. Хин нэгнийг боловсралтай болгохын тулд. Асуулт асуухын тулд. Асуулт асуухын тулд. Асуулт асуухын тулд. Эцэг эхээ дэмжихийн тулд. Эцэг эхээ дэмжихийн тулд. Эцэг эхээ дэмжихийн тулд. Нанвэн. Муухай үнэртхийн тулд. Муухай үнэртхийн тулд. Муухай үнэртхийн тулд. Жу моу ши фа бяо и жиан. Ямар нэгэн зүйлийн талаар бодлоо илэрхийлэхийн тулд. Ямар нэгэн зүйлийн талаар бодлоо илэрхийлэхийн тулд. Ямар нэгэн зүйлийн талаар бодлоо илэрхийлэхийн тулд. Дэлхийг судлахын тулд. Дэлхийг судлахын тулд. Дэлхийг судлахын тулд. Чао жидан. Өндөг шарахын тулд. Өндөг шарахын тулд. Өндөг шарахын тулд. Зүжэн жэнфу. Засгийн газар байгуулахын тулд. Засгийн газар байгуулахын тулд. Засгийн газар байгуулахын тулд. Фафэн. Галзуурхын тулд. Галзуурхын тулд.
галз уурхын тулд. Ся гуй. Өвдөглөхийн тулд. Өвдөглөхийн тулд. Өвдөглөхийн тулд. Зан тинь инъюэ. Хөгжим зогсоохын тулд. Хөгжим зогсоохын тулд. Хөгжим зогсоохын тулд. Хэ茶. Цай уухын тулд. Цай уухын тулд. Цай уухын тулд. Да ян шу бэн. Ном хэвлэхийн тулд. Ном хэвлэхийн тулд. Ном хэвлэхийн тулд. Жиан мян. Бодитоор уулзахын тулд. Бодитоор уулзахын тулд. Бодитоор уулзахын тулд. Дүйшэн чэнгнуо. Амлалтаа биелүүлэхийн тулд. Амлалтаа биелүүлэхийн тулд. Амлалтаа биелүүлэхийн тулд. Ууран кунчи. Агаар бохирдуулахын тулд. Агаар бохирдуулахын тулд. Агаар бохирдуулахын тулд. Тоузуанши. Алмаз хулгайлахын тулд. Алмаз хулгайлахын тулд. Алмаз хулгайлахын тулд. Чанг инханг. Банк дээрэмдэхийн тулд. Банк дээрэмдэхийн тулд. Банк дээрэмдэхийн тулд. Шан гангчин кэ. Төгөлдөр хурийн хичээл авахын тулд. Төгөлдөр хурийн хичээл авахын тулд. Төгөлдөр хурийн хичээл авахын тулд. Дадао мубиао.
зорилгодоо хүрэхийн тулд. Зорилгодоо хүрэхийн тулд. Зорилгодоо хүрэхийн тулд. Хуан ин мау рэн. Хэн нэг нэг ухтахын тулд. Хэн нэг нэг ухтахын тулд. Хэн нэг нэг ухтахын тулд. Кэ ванг моу рэн. Хэн нэг нэг хүсэхийн тулд. Хэн нэг нэг хүсэхийн тулд. Хэн нэг нэг хүсэхийн тулд. Гуан мэн. Хаалга хаахын тулд. Хаалга хаахын тулд. Хаалга хаахын тулд. Шоуги ёвпяо. Тамаг цуглуулахын тулд. Тамаг цуглуулахын тулд. Тамаг цуглуулахын тулд. Си ян жуи ли. Анхаарал татахын тулд. Анхаарал татахын тулд. Анхаарал татахын тулд. Жүйжүй чинчоу. Хүсэлт гаргахаа болохын тулд. Хүсэлт гаргахаа болохын тулд. Хүсэлт гаргахаа болохын тулд. Таолун хуати. Сэдвээр ярилцахын тулд. Сэдвээр ярилцахын тулд. Сэдвээр ярилцахын тулд. Вэй моу рэн гужаан. Хэн нэгэнд алга ташиж өгөхийн тулд. Хэн нэгэнд алга ташиж өгөхийн тулд. Хэн нэгэнд алга ташиж өгөхийн тулд. Ий кау моу ши. Ямар нэгэн зүйлд найдахын тулд. Ямар нэгэн зүйлд найдахын тулд. Ямар нэгэн зүйлд найдахын тулд. Чэхуй яо юэ. Санлаа буцаан авахын тулд.
санлаа буцаан авахын тулд. Санлаа буцаан авахын тулд. Тоутхан. Толгоогоо өвдөхийн тулд. Толгоогоо өвдөхийн тулд. Толгоогоо өвдөхийн тулд. Хонбэй. Аяга хостлохын тулд. Аяга хостлохын тулд. Аяга хостлохын тулд. Хунган ийву. Угаасан хувцаа хатаахын тулд. Угаасан хувцаа хатаахын тулд. Угаасан хувцаа хатаахын тулд. Кайчэ. Машин барихын тулд. Машин барихын тулд. Машин барихын тулд. Пуохуай. Ямар нэгэн зүйлийг устгахын тулд. Ямар нэгэн зүйлийг устгахын тулд. Ямар нэгэн зүйлийг устгахын тулд. Бу шанхай рэнхэ рэн. Хэнийг ч хохирохгүй байхын тулд. Хэнийг ч хохирохгүй байхын тулд. Хэнийг ч хохирохгүй байхын тулд. Шичи контроль. Удирдалгаа алдахын тулд. Удирдалгаа алдахын тулд. Удирдалгаа алдахын тулд. Ижи Бали. Парис руу нүүхийн тулд. Парис руу нүүхийн тулд. Парис руу нүүхийн тулд. Лангфэй чэн. Мөнгө үрхийн тулд. Мөнгө үрхийн тулд. Мөнгө үрхийн тулд. Жишүй ша пандуан. Шийдвэр гаргахын тулд. Шийдвэр гаргахын тулд.
шийдвэр гаргахын тулд. Чанг по моу рэн зуо моу ши. Ямар нэгэн зүйл хэн нэгнээр хийлгүүлэхийн тулд. Ямар нэгэн зүйл хэн нэгнээр хийлгүүлэхийн тулд. Ямар нэгэн зүйл хэн нэгнээр хийлгүүлэхийн тулд. Юнбуфанчи. Хизээч бууж өгөхгүй байхын тулд. Хизээч бууж өгөхгүй байхын тулд. Хизээч бууж өгөхгүй байхын тулд. Үжи. Юуч мэдэхгүй байхын тулд. Юуч мэдэхгүй байхын тулд. Юуч мэдэхгүй байхын тулд. Жан шаохуа. Онгоо тайлбарлахын тулд. Онгоо тайлбарлахын тулд. Онгоо тайлбарлахын тулд. Манзу кэху шүйчэу. Хэрэглэгчийн шаардлагад нийцүүлэхийн тулд. Хэрэглэгчийн шаардлагад нийцүүлэхийн тулд. Хэрэглэгчийн шаардлагад нийцүүлэхийн тулд. Бичиг баримт орчуулахын тулд. Бичиг баримт орчуулахын тулд. Бичиг баримт орчуулахын тулд. Жиян. Тамхинаас гарахын тулд. Тамхинаас гарахын тулд. Тамхинаас гарахын тулд. Дурлахын тулд. Дурлахын тулд. Дурлахын тулд. Кайши дунгдэ. Ойлгож эхлэхийн тулд. Ойлгож эхлэхийн тулд. Ойлгож эхлэхийн тулд. Үйжи вэйлай. Ирээдүйг зүгэнхийн тулд.
ирээдүйг зүгнэхийн тулд. Ирээдүйг зүгнэхийн тулд. Сао мяо ху жао. Паспорто сканертхийн тулд. Паспорто сканертхийн тулд. Паспорто сканертхийн тулд. Ууру моу рэн. Хэн нэгнийг доромжлохын тулд. Хэн нэгнийг доромжлохын тулд. Хэн нэгнийг доромжлохын тулд. Зай дижэн чун сэнсүн. Газар хөдлөлтөөс амьд гарахын тулд. Газар хөдлөлтөөс амьд гарахын тулд. Газар хөдлөлтөөс амьд гарахын тулд. Мошоу вэйфа чангжи. Хууль бус галт зэвсгийг хурааж авахын тулд. Хууль бус галт зэвсгийг хурааж авахын тулд. Хууль бус галт зэвсгийг хурааж авахын тулд. Хулюэ хаугуа. Үр дагварыг анзаарахгүй байхын тулд. Үр дагварыг анзаарахгүй байхын тулд. Үр дагварыг анзаарахгүй байхын тулд. Чонгжэн чэнши. Хот барихын тулд. Хот барихын тулд. Хот барихын тулд. Сие ёужэн. Мэйл бичхийн тулд. Мэйл бичхийн тулд. Мэйл бичхийн тулд. Шишэн мубиао. Зорилготой хүрэхийн тулд. Зорилготой хүрэхийн тулд. Зорилготой хүрэхийн тулд. Рэн шитоу. Чулуу шидэхийн тулд. Чулуу шидэхийн тулд. Чулуу шидэхийн тулд. Чуанши фангжэн.
өрөөгөө чимгэлхийн тулд. Өрөөгөө чимгэлхийн тулд. Өрөөгөө чимгэлхийн тулд. Цусаа хандвалахын тулд. Цусаа хандвалахын тулд. Цусаа хандвалахын тулд. Пао ма ла сун. Маратонд гүйхийн тулд. Маратонд гүйхийн тулд. Маратонд гүйхийн тулд. Бао шоу ми ми. Нууц хадгалахын тулд. Нууц хадгалахын тулд. Нууц хадгалахын тулд. Зиси чингтин. Анхааралтай сонсохын тулд. Анхааралтай сонсохын тулд. Анхааралтай сонсохын тулд. Бао хан фужи. Цавуулаг агуулахын тулд. Цавуулаг агуулахын тулд. Цавуулаг агуулахын тулд. Ю моу рен гунг ву. Хэн нэгэнтэй бүжиглэхийн тулд. Хэн нэгэнтэй бүжиглэхийн тулд. Хэн нэгэнтэй бүжиглэхийн тулд. Сонголт хийхийн тулд. Сонголт хийхийн тулд. Сонголт хийхийн тулд. Шанчу вэнжэн хуо вэнжэн жа. Файл эсвэл фолдер устгахын тулд. Файл эсвэл фолдер устгахын тулд. Файл эсвэл фолдер устгахын тулд. Жили. Урамшуулахын тулд. Урамшуулахын тулд. Урамшуулахын тулд. Сянму моу рен. Хэн нэгэнд атархахын тулд.
хэн нэгэнд атархахын тулд. Хэн нэгэнд атархахын тулд. Тяожан моу рэн. Хэн нэгнийг сорихын тулд. Хэн нэгнийг сорихын тулд. Хэн нэгнийг сорихын тулд. Ингээ шин линжи. Шин хөршөө угтаж авахын тулд. Шин хөршөө угтаж авахын тулд. Шин хөршөө угтаж авахын тулд. Танхэ зонтонг. Ерөнхийлөгчд санаа хэлхийн тулд. Ерөнхийлөгчд санаа хэлхийн тулд. Ерөнхийлөгчд санаа хэлхийн тулд. Шуо фу моу рэн зуо моу ши. Хэн нэгнийг ямар нэгэн зүйл хийлгэхээр ятгахын тулд. Хэн нэгнийг ямар нэгэн зүйл хийлгэхээр ятгахын тулд. Хэн нэгнийг ямар нэгэн зүйл хийлгэхээр ятгахын тулд. Бадяо чатоу. Залгуур салгахын тулд. Залгуур салгахын тулд. Залгуур салгахын тулд. Жуфан. Будаа агшаахын тулд. Будаа агшаахын тулд. Будаа агшаахын тулд. Тичу жэньи. Зөвлөгөө өгөхийн тулд. Зөвлөгөө өгөхийн тулд. Зөвлөгөө өгөхийн тулд. Шуэси дэгю. Герман хэл сурахын тулд. Герман хэл сурахын тулд. Герман хэл сурахын тулд. Тонжи шижэ. Дэлхийг захирахын тулд. Дэлхийг захирахын тулд. Дэлхийг захирахын тулд. Зучжи сянму. Төсөл зохион байгуулахын тулд.
төсөл зохион байгуулахын тулд. Төсөл зохион байгуулахын тулд. Мен дуй кун нан. Асуудалтай нүүр тулгархын тулд. Асуудалтай нүүр тулгархын тулд. Асуудалтай нүүр тулгархын тулд. Хоёр дахь боломж авахын тулд. Хоёр дахь боломж авахын тулд. Хоёр дахь боломж авахын тулд. Вэй моу ши бян ху. Ямар нэгэн зүйлийг шударга болгохын тулд. Ямар нэгэн зүйлийг шударга болгохын тулд. Ямар нэгэн зүйлийг шударга болгохын тулд. Цон лин иге гуожа жинкоу хуоу. Өөр улсаас бараа оруулахын тулд. Өөр улсаас бараа оруулахын тулд. Өөр улсаас бараа оруулахын тулд. Шоуфэй. Хурамж авахын тулд. Хурамж авахын тулд. Хурамж авахын тулд. Юнши моу рэн зуо моу ши. Хэн нэгэнд ямар нэгэн зүйл хийх боломж олгохын тулд. Хэн нэгэнд ямар нэгэн зүйл хийх боломж олгохын тулд. Хэн нэгэнд ямар нэгэн зүйл хийх боломж олгохын тулд. Чумо тада жифу. Түүний арьсанд нь хүрэхийн тулд. Түүний арьсанд нь хүрэхийн тулд. Түүний арьсанд нь хүрэхийн тулд. Шяньнян иге рэн. Хэн нэгнийг санахын тулд. Хэн нэгнийг санахын тулд. Хэн нэгнийг санахын тулд. Шуан жан. Дайн үүсгэхийн тулд. Дайн үүсгэхийн тулд. Дайн үүсгэхийн тулд.
点蜡烛。蜡阿萨黑托尔特。蜡阿萨黑托尔特。蜡阿萨黑托尔特。登机。онгоц газар дуулахын тулд онгоц газар дуулахын тулд онгоц газар дуулахын тулд дай 眼镜шил зүүхийн тулд шил зүүхийн тулд шил зүүхийн тулд фэй шан юэ чоу сар луу нисхийн тулд сар луу нисхийн тулд сар луу нисхийн тулд чугуо лю ёу гадаад руу аялахын тулд гадаад руу аялахын тулд гадаад руу аялахын тулд жао дэ ю герман хэл заахын тулд герман хэл заахын тулд герман хэл заахын тулд хуши синси мессеж харахгүй байхын тулд мессеж харахгүй байхын тулд мессеж харахгүй байхын тулд чао вэнжиан файл хайхын тулд файл хайхын тулд файл хайхын тулд шүү рүү мау рэн хэн нэг нэг ичээхийн тулд хэн нэг нэг ичээхийн тулд хэн нэг нэг ичээхийн тулд пэй хэ жингча цагдаатай хамтран ажиллахын тулд цагдаатай хамтран ажиллахын тулд цагдаатай хамтран ажиллахын тулд вэй дунгу
амтан хооллохын тулд. Амтан хооллохын тулд. Амтан хооллохын тулд. Мөнгө зээлхийн тулд. Мөнгө зээлхийн тулд. Мөнгө зээлхийн тулд. Чингвэн чингва. Мэлхий үнсхийн тулд. Мэлхий үнсхийн тулд. Мэлхий үнсхийн тулд. Зуо зүй хуайда дасуан. Хамгийн мууг хүлээхийн тулд. Хамгийн мууг хүлээхийн тулд. Хамгийн мууг хүлээхийн тулд. Төвпяо. Санал өгөхийн тулд. Санал өгөхийн тулд. Санал өгөхийн тулд. Чэн чуан. Завийг живүүлэхийн тулд. Завийг живүүлэхийн тулд. Завийг живүүлэхийн тулд. Цэлэн шуя. Цусны даралт химчхийн тулд. Цусны даралт химчхийн тулд. Цусны даралт химчхийн тулд. Бу лиу ся рэн хэ рэн. Хэн нэгнийг орхихгүй байхын тулд. Хэн нэгнийг орхихгүй байхын тулд. Хэн нэгнийг орхихгүй байхын тулд. Чи нью най. Үнээ саахын тулд. Үнээ саахын тулд. Үнээ саахын тулд. Май чанпин. Бүтээгдэхүүн худалдахын тулд. Бүтээгдэхүүн худалдахын тулд. Бүтээгдэхүүн худалдахын тулд. Чи пингуо. Алим идэхийн тулд.
алим эдхийн тулд. Алим эдхийн тулд. Ли шу ю иге туан ти. Бүлэгт хариалагдахын тулд. Бүлэгт хариалагдахын тулд. Бүлэгт хариалагдахын тулд. Шао чу бу лянг чинг шу. Мо сунсиг хорхын тулд. Мо сунсиг хорхын тулд. Мо сунсиг хорхын тулд. Сяң гэ хайзы ияң. Хүүхэд шиг аашлахын тулд. Хүүхэд шиг аашлахын тулд. Хүүхэд шиг аашлахын тулд. Си ю синьгуан бингду. Коронавирусээр үхэхийн тулд. Коронавирусээр үхэхийн тулд. Коронавирусээр үхэхийн тулд. Рухэ гули моу рэн дзянкханг яншы? Хэн нэгнийг эрүүл хооллохыг зоригжуулахын тулд. Хэн нэгнийг эрүүл хооллохыг зоригжуулахын тулд. Хэн нэгнийг эрүүл хооллохыг зоригжуулахын тулд. Жао жуху чэ. Түргэн тусламжийн газрыг дуудахын тулд. Түргэн тусламжийн газрыг дуудахын тулд. Түргэн тусламжийн газрыг дуудахын тулд. Бимян вэнти. Асуудлаас зугтаахын тулд. Асуудлаас зугтаахын тулд. Асуудлаас зугтаахын тулд. Баоху жэнрэн. Гэрчийг хамгаалахын тулд. Гэрчийг хамгаалахын тулд. Гэрчийг хамгаалахын тулд. Чинжу сэнжи. Төрсөн өдрөө тэмдэглэхийн тулд. Төрсөн өдрөө тэмдэглэхийн тулд. Төрсөн өдрөө тэмдэглэхийн тулд. Г
管理公司 Компани удирдахын тулд Компани удирдахын тулд Компани удирдахын тулд想象世界和平。Тайван дэлхийг төсөөлөхийн тулд. Тайван дэлхийг төсөөлөхийн тулд. Тайван дэлхийг төсөөлөхийн тулд.像个成年人一样。Том хүн шиг ашлахын тулд. Том хүн шиг ашлахын тулд. Том хүн шиг ашлахын тулд.认可候选人。Нэр дэвшигчийг зөвшөөрөхийн тулд. Нэр дэвшигчийг зөвшөөрөхийн тулд. Нэр дэвшигчийг зөвшөөрөхийн тулд.平稳地区。Бүс нутагт инх тайван байдал тогтоохын тулд. Бүс нутагт инх тайван байдал тогтоохын тулд. Бүс нутагт инх тайван байдал тогтоохын тулд.剪指甲。хумсаа авахын тулд. хумсаа авахын тулд. хумсаа авахын тулд.拥抱友人。найзыгаа тэвэрхийн тулд. найзыгаа тэвэрхийн тулд. найзыгаа тэвэрхийн тулд. Жээшоу яочинг. Урилга хүлээн авахын тулд.Урилга хүлээн авахын тулд. Урилга хүлээн авахын тулд. Бэйшүн юангун. Ажилтан бэлтгэхийн тулд.Ажилтан бэлтгэхийн тулд. Ажилтан бэлтгэхийн тулд. Чие дангау. Биолог хитэн зүсэм хуваахын тулд.Биолог хитэн зүсэм хуваахын тулд.
Биолог хідэн зүсэм хуваахын тулд. Ашгийн хэмжээг тооцоолохын тулд. Ашгийн хэмжээг тооцоолохын тулд. Ашгийн хэмжээг тооцоолохын тулд. Зураг зурхын тулд. Зураг зурхын тулд. Зураг зурхын тулд. Хэдай чангжи. Бүү авч явахын тулд. Бүү авч явахын тулд. Бүү авч явахын тулд. Шангшин пангё. Найздаа итгэхийн тулд. Найздаа итгэхийн тулд. Найздаа итгэхийн тулд. Пинхэ данцы. Үг үсэглэхийн тулд. Үг үсэглэхийн тулд. Үг үсэглэхийн тулд. Зай гунчан гунзуо. Үйлдвэрт ажиллахын тулд. Үйлдвэрт ажиллахын тулд. Үйлдвэрт ажиллахын тулд. Фашинси. Мессеж илгээхийн тулд. Мессеж илгээхийн тулд. Мессеж илгээхийн тулд. Жэнжиу шэнгминг. Амьдрал аврахын тулд. Амьдрал аврахын тулд. Амьдрал аврахын тулд. Чидао. Хоцорхын тулд. Хоцорхын тулд. Хоцорхын тулд. Вэй ёүй жэнг суо кун. Сэтгэл гутралтай болохын тулд. Сэтгэл гутралтай болохын тулд. Сэтгэл гутралтай болохын тулд. Дижи юхуо.
хүслээ дарахын тулд. Хүслээ дарахын тулд. Хүслээ дарахын тулд. Рэнцүй. Гэм буруутай болгохын тулд. Гэм буруутай болгохын тулд. Гэм буруутай болгохын тулд. Шиули чичэ. Машин засварлахын тулд. Машин засварлахын тулд. Машин засварлахын тулд. Вангжи мима. Нууц үгээ мартахын тулд. Нууц үгээ мартахын тулд. Нууц үгээ мартахын тулд. Шоуха шиву. Хоол шингээхийн тулд. Хоол шингээхийн тулд. Хоол шингээхийн тулд. Уошоу. Гар барихын тулд. Гар барихын тулд. Гар барихын тулд. Фанчи шиюн баоли. Хүчирхийллийг тэвчхийн тулд. Хүчирхийллийг тэвчхийн тулд. Хүчирхийллийг тэвчхийн тулд. Хуэдэ Нобель жанг. Нобелийн шагнал авахын тулд. Нобелийн шагнал авахын тулд. Нобелийн шагнал авахын тулд. Зантун. Хин нэгэнтэй санал нийлэхийн тулд. Хин нэгэнтэй санал нийлэхийн тулд. Хин нэгэнтэй санал нийлэхийн тулд. Кан дэньин. Кино үзэхийн тулд. Кино үзэхийн тулд. Кино үзэхийн тулд. Бангжу моу рэн. Хэн нэгэнд туслахын тулд. Хэн нэгэнд туслахын тулд.
хэн нэгэнд туслахын тулд. Өдөр бүр хичээллэхийн тулд. Өдөр бүр хичээллэхийн тулд. Өдөр бүр хичээллэхийн тулд. Та хан мэнгзэ. Нэр дуудахын тулд. Нэр дуудахын тулд. Нэр дуудахын тулд. Гүнсян фангжэн. Нэг өрөө хуваахын тулд. Нэг өрөө хуваахын тулд. Нэг өрөө хуваахын тулд. Гүнжи мау рэн. Хэн нэгэн рүү дайрахын тулд. Хэн нэгэн рүү дайрахын тулд. Хэн нэгэн рүү дайрахын тулд. Фан да жао пян. Зураг томруулахын тулд. Зураг томруулахын тулд. Зураг томруулахын тулд. Хуйда вэнти. Асуултанд хариулахын тулд. Асуултанд хариулахын тулд. Асуултанд хариулахын тулд. Чуансун вэнжэн. Файл шилжүүлэхийн тулд. Файл шилжүүлэхийн тулд. Файл шилжүүлэхийн тулд. Шинжан мау рэн. Хэн нэгнийг биширхийн тулд. Хэн нэгнийг биширхийн тулд. Хэн нэгнийг биширхийн тулд. Цүнцхун нида нэйшин. Зүрх сэтгэлээ дагахын тулд. Зүрх сэтгэлээ дагахын тулд. Зүрх сэтгэлээ дагахын тулд. Чангэ. Дуу дуулахын тулд. Дуу дуулахын тулд. Дуу дуулахын тулд.
染发。үсээ бодохын тулд үсээ бодохын тулд үсээ бодохын тулд像一个孩子一样哭泣хүүхэд шиг үлхэн тулд хүүхэд шиг үлхэн тулд хүүхэд шиг үлхэн тулд想事情Ямар нэгэн зүйлийн тухай бодохын тулд Ямар нэгэн зүйлийн тухай бодохын тулд Ямар нэгэн зүйлийн тухай бодохын тулд建一座桥。гүүр барихын тулд гүүр барихын тулд гүүр барихын тулд Кай чуан цонх нээхийн тулд цонх нээхийн тулд цонх нээхийн тулд хэ лао ши чао жа Багштай маргалдахын тулд Багштай маргалдахын тулд Багштай маргалдахын тулд Чи хуй юе дуй Найрал хөгжмийг удирдахын тулд Найрал хөгжмийг удирдахын тулд Найрал хөгжмийг удирдахын тулд Зай 7 тэн нэй ванчэн ий шан рэнву 7 өдөр ажил гүйцэтгэхийн тулд 7 өдөр ажил гүйцэтгэхийн тулд 7 өдөр ажил гүйцэтгэхийн тулд шалгалтанд унахын тулд шалгалтанд унахын тулд шалгалтанд унахын тулд хуожа амьд байхын тулд амьд байхын тулд амьд байхын тулд
好闻。гой үнэртхийн тулд гой үнэртхийн тулд гой үнэртхийн тулд жу жи дан өндөг чанахын тулд өндөг чанахын тулд өндөг чанахын тулд дүүсин захиа уншихын тулд захиа уншихын тулд захиа уншихын тулд лангфэй и би цайфу хамаг мөнгөө алдахын тулд хамаг мөнгөө алдахын тулд хамаг мөнгөө алдахын тулд шу дао ши 10 хүртэл тоолохын тулд арав хүртэл тоолохын тулд арав хүртэл тоолохын тулд чиндин хэтон гэрээ байгуулахын тулд гэрээ байгуулахын тулд гэрээ байгуулахын тулд фафан дайхуан зээл авахын тулд зээл авахын тулд зээл авахын тулд гай бян шижие дэлхийг өөрчлөхийн тулд дэлхийг өөрчлөхийн тулд дэлхийг өөрчлөхийн тулд ёочин моу рэн чу цанжа пайдуй хин нэгнийг үдшилтэд урихын тулд хин нэгнийг үдшилтэд урихын тулд хин нэгнийг үдшилтэд урихын тулд гуо ма лу зам гарахын тулд зам гарахын тулд зам гарахын тулд баочи анжин чимээгүй байхын тулд
чимээгүй байхын тулд. Чимээгүй байхын тулд. Асуулга авахын тулд. Асуулга авахын тулд. Асуулга авахын тулд. Утас ашиглахын тулд. Утас ашиглахын тулд. Утас ашиглахын тулд. Бусдыг сэтэлчүүлэхийн тулд. Бусдыг сэтэлчүүлэхийн тулд. Бусдыг сэтэлчүүлэхийн тулд. Шангшоу данся. Тус мөчөө сэтгэл хангалуун өнгөрөхийн тулд. Тус мөчөө сэтгэл хангалуун өнгөрөхийн тулд. Тус мөчөө сэтгэл хангалуун өнгөрөхийн тулд. Дуу татаж авахын тулд. Дуу татаж авахын тулд. Дуу татаж авахын тулд. Газарт нүх ухахын тулд. Газарт нүх ухахын тулд. Газарт нүх ухахын тулд. Ай фу моу рэн. Хэн нэгнийг эрхлүүлэхийн тулд. Хэн нэгнийг эрхлүүлэхийн тулд. Хэн нэгнийг эрхлүүлэхийн тулд. Чаумэн. Хаалга тогшихын тулд. Хаалга тогшихын тулд. Хаалга тогшихын тулд. Хэлээр ярихын тулд. Хэлээр ярихын тулд. Хэлээр ярихын тулд. Өгүүлбэр давтах.
авахын тулд. Өгүүлбэр давтахын тулд. Өгүүлбэр давтахын тулд. Эхлээд дуусгахын тулд. Эхлээд дуусгахын тулд. Эхлээд дуусгахын тулд. Гэмт хэрэгтэн баривчлахын тулд. Гэмт хэрэгтэн баривчлахын тулд. Гэмт хэрэгтэн баривчлахын тулд. Сэжигтнийг тодруулахын тулд. Сэжигтнийг тодруулахын тулд. Сэжигтнийг тодруулахын тулд. Ном худалдан авахын тулд. Ном худалдан авахын тулд. Ном худалдан авахын тулд. Зэнжун. Жин нэмхийн тулд. Жин нэмхийн тулд. Жин нэмхийн тулд. Шинчин жирвэй. Ажилд орохын тулд. Ажилд орохын тулд. Ажилд орохын тулд. Шүүси хийша. Завсарлаг авахын тулд. Завсарлаг авахын тулд. Завсарлаг авахын тулд. Дачузуче. Такси барихын тулд. Такси барихын тулд. Такси барихын тулд. Жуйчоу мубиоу. Зорилгынхоо төлөө ажиллахын тулд. Зорилгынхоо төлөө ажиллахын тулд. Зорилгынхоо төлөө ажиллахын тулд. Хүншаорен. Хэн нэгнийг өөр хүнээр андуурахын тулд.
хэн нэг нэг өөр хүнээр андуурхын тулд. Хэн нэг нэг өөр хүнээр андуурхын тулд. Мошоу дүнси. Ямар нэгэн зүйлийг хурааж авахын тулд. Ямар нэгэн зүйлийг хурааж авахын тулд. Ямар нэгэн зүйлийг хурааж авахын тулд. Хэн нэг нэг уучлахын тулд. Хэн нэг нэг уучлахын тулд. Хэн нэг нэг уучлахын тулд. Хэнийг ч гэмтээхгүй байхын тулд. Хэнийг ч гэмтээхгүй байхын тулд. Хэнийг ч гэмтээхгүй байхын тулд. Бурханд залбирхын тулд. Бурханд залбирхын тулд. Бурханд залбирхын тулд. Замэн. Хаалга савхын тулд. Хаалга савхын тулд. Хаалга савхын тулд. Гуанли шаозу. Баг удирдахын тулд. Баг удирдахын тулд. Баг удирдахын тулд. Пай чу моу рэн. Багаас хэн нэг нэг гаргахын тулд. Багаас хэн нэг нэг гаргахын тулд. Багаас хэн нэг нэг гаргахын тулд. Пашу. Модонд авирахын тулд. Модонд авирахын тулд. Модонд авирахын тулд. Зэжифэйжи. Цаасан онгоц хийхийн тулд. Цаасан онгоц хийхийн тулд. Цаасан онгоц хийхийн тулд. Вэй жэньи эр жан. Шударга ёсны төлөө тэмцэхийн тулд.
шударга ёсны төлөө тэмцэхийн тулд. Шударга ёсны төлөө тэмцэхийн тулд. Анпай хуйи. Уулзалт зохион байгуулахын тулд. Уулзалт зохион байгуулахын тулд. Уулзалт зохион байгуулахын тулд. Мяошу моу рэн. Хүнийг тодорхойлохын тулд. Хүнийг тодорхойлохын тулд. Хүнийг тодорхойлохын тулд. Файл үүсгэхийн тулд. Файл үүсгэхийн тулд. Файл үүсгэхийн тулд. Жару жэндан зүжи. Улс төрийн намд элсхийн тулд. Улс төрийн намд элсхийн тулд. Улс төрийн намд элсхийн тулд. Тигун и бэй кафей. Аяг кофе санал болгохын тулд. Аяг кофе санал болгохын тулд. Аяг кофе санал болгохын тулд. Мофан моу рэн. Хэн нэгнийг дуурайхын тулд. Хэн нэгнийг дуурайхын тулд. Хэн нэгнийг дуурайхын тулд. Ся дин жуэсин. Шийдвэр гаргахын тулд. Шийдвэр гаргахын тулд. Шийдвэр гаргахын тулд. Дуожин сэнлин. Ойд нуугдахын тулд. Ойд нуугдахын тулд. Ойд нуугдахын тулд. Шуа я. Шүдээ угаахын тулд. Шүдээ угаахын тулд. Шүдээ угаахын тулд. Шан майкрофон ханжао. Микрофоноор орилохын тулд.
микрофоноор орилхын тулд. Микрофоноор орилхын тулд. Фанфа. Хойл зөрчхийн тулд. Хойл зөрчхийн тулд. Хойл зөрчхийн тулд. Зүнжүн чи та шинян. Өөр шашныг хүндлэхийн тулд. Өөр шашныг хүндлэхийн тулд. Өөр шашныг хүндлэхийн тулд. Син ян шанг ди. Бурханд итгэхийн тулд. Бурханд итгэхийн тулд. Бурханд итгэхийн тулд. Шанг дэнши. Телевизээр гарахын тулд. Телевизээр гарахын тулд. Телевизээр гарахын тулд. Банг бьэрэн иге манг. Хэн нэгний хүслийг биелүүлэхийн тулд. Хэн нэгний хүслийг биелүүлэхийн тулд. Хэн нэгний хүслийг биелүүлэхийн тулд. Жижүнг. Жин өргөхийн тулд. Жин өргөхийн тулд. Жин өргөхийн тулд. Бяожи жуанжэдян. Шийдвэрлэх үе бий болгохын тулд. Шийдвэрлэх үе бий болгохын тулд. Шийдвэрлэх үе бий болгохын тулд. learningphrases.com 请订阅我的 YouTube 频道。